За энэ төсвийн тодтол бол яг хөтэй нэг хэдэн тоон дотор л бид ярьдаг. Тэгэл тийм л яриад болж байна л да. Энэ нэг шинэлэг зүйл алга. Төсвийн орлого маань нэг хэдэн төгрөгөөр нэмэгдэж байгаа. Тэргээл нэг хуваарлахаас судал явж байгаа. Тэгэхээр манай төсвийн ерөнхий байдлын ингээд аваад үзэхээр өөрөө их тийм буруу бүтцтэй төсөв Монголын. Одоо би энэ дээр олон зүйл ярмаар тухайлбал одоо нийгмийн халамжийн одоо хуулинд өөрчлөлт оруулаад хуулийн дагуу бид нэр одоо 583 тэрбум төгрөгийг одоо энэ жил татаас олгож авна. Иргэшил 606 гэж байгаа. 2019 онд 618 гэдэг. Энэ тоо одоо ер нь ингээд цаашаа дандаа ингээд өсөө яваад ах уу. Энэ чиглэлд одоо ямар ажил хийх гэж байна. Нийгмийн даатгалын одоо энэ санг бий дааж ажиллуулах, алдагдлгүй болох энэ чиглэлээр ямар ажлууд хийгдэж байна. Ийм асуулт байна нэгтгэн. За олон сургууль цэцэрлэг барьж байгаа сайн байна. Монголын бүх хүүхдүүдийг цэцэрлэгт оруулах хэрэгтэй. Гэхдээ энэний одоо цааш гарах энэ урсгал зардлуудыг тооцож байна уу? Миний тооцож байгаагаар бол 2020 оноос эхлээд төсөвд бол их том ачаал орж ирэх. Ийм л одоо дүр зураг тооцоо харагдаад байгаа. Энэ чиглэлээр одоо тооцоо байна уу? Манай сангийн яамных нь байгаа бол хэлээч. 3 дахь асуудал засгийн газрын өрийн хэмжээ 23.3 тэрбум төгрөг болсон. Тэ 23.3 их 80 төгрөг болсон байна. Гадаад өрн хэд байна, дотоод өрн хэд байна. Өр багсах чиглэлээр одоо юу хийгдэж байна. Энэ засгийн газрын сан хөмөрөгт байж байгаа мөнгөнүүд байгаа. Тухайлбал одоо нийгмийн даатгалын санд байж байгаа мөнгө, тогтворжилтын санд байж байгаа мөнгөнүүд. Энэ мөнгийг нэг арилжааны банкнд бага хуваар аваад шийгээд засгийн газар өөрснөө өндөр хувьтай засгийн газрын бонд гаргаад ингээ яваад байгаа шат энэ цаашдаа энэ зөв арга юм уу? Энэ ингээ цаашаа өргөжлээд авах уу? Ягаад одоо тэр байж байгаа тэр мөнгөөрөө тэр гаргаж байгаа засгийн газрын бондоо аваад тэр сандаа тэр засгийн газрын бондын 10 хэдэн хувьч нь орж ирээд байх юм бол тэр одоо үр дүн илүүтэй байх юм биш үү? Энд хариулт өгөөч. Тэр шүүхийн шийдвэртээ тэр одоо төлөх тэр 8.8 сая төгрөгийнхаа задаргаа тэр төгрөгийнхаа задаргаа гаргаж өгөрөө. Энэ бол бүх их хурлын гишүүд хэрэгтэй. Энэний саатал сахилга хариуцлагын асуудал байж байгаа. За хэрэглээний үнийн индекс, инфляц. За өнөөдрийн байдлаар за эхний 8 сарын байдлаар 5.1% байгаа. Бид нар 6.1% гэж төлөвлөсөн. Одоо 7.7% болох юм байна. Ягаад ингэж өсөд вэ? Юутай холбоотой байна? Мөнгөний нийлүүлэлтийг нэмэгдүүлж эдийн засгад хэлэх гээд байна уу? Нөгөө та нарын тооцох нөгөө Филипсийн мөрөө суруу гэдэг ч одоо тийм дээшээ ингэж яваад байна уу? Эсвэл энэ хаяжтайгаа холбогдоод одоо энэ инфляцийн түвшин ингэж нэмэгдээд байна. Энд ямар тооцоол байна? Энийг хэлж өгөөч. За энэ 2017 оны эхний 8 сарын байдлаар экспорт нь 4.1 тэрбум төгрөгийн бараа бүтээгдэхүүн нэгт турсалсан байна. Экспорт нь гаргасан байна. Тэгэхээр энийг хэдэн Монголд орж ирж байна? Энэ татврын байгууллага дээр тооцоо байна уу? Банк татврын байгууллагын хоорондын одоо тэр мэдээлэл солилцдог систем одоо бий болсон уу? Ийм асуултууд байна. Энд хариулж өгөөч. За цоожсроо сайт. За Баттамөр гишүүний асуултанд хариулъя. Төсөв буруу үтстэй байна гэж ярьж байна. Бас олон шүүмжлэх засах ажлууд бий. Эхнээс нь засч эхэлсэн. Та бүхэн мэдж байгаа. Нийгмийн даатгал сангийн татаас сая таны хэлсэн биднийг сая валютын сандтай хөтөлбөрт ороход нийгмийн даатгалын шимтгэлийг нэмэгдүүлэхэд бас нийгэмд тодорхой хэмжээний шүүмжилэрж байгаа. Нэмэгдүүлээд байхад ийм хэмжээний татаас л одоо өхөөс ундаа аргагүй болчиход байгаа байхгүй. 19 он 608 тэрбум гэдэг. Тэгэхээр энэ магадгүй зүгээр болдгсон болон шинжилгээг нэг амьсгаар хийгээд нийгмийн даатгалын шимтгэлийн хувь хэмжээг одоо 5% биш нийтдээ 10%-аар нэмэгдүүлэх ийм л шаардлага байна. Одоохондоо нэг бол бид нэр шилжилтийн үе шатанд нэг 2.5 2.5-ыг 3 жилийн хугацаанд одоо нэмэгдүүлээ гэсэн ийм л борилцоо байна. Энээс цаашаа бол дахиад дараагийн засгийн газрын үргэлжлүүлээд ажиллах ёстой гэж бодож байгаа. За энэ олон сургууль цэцэрлэг нэмэгдэхээр мөрийн хөтөлбөр дээр суудсан, намын мөрийн хөтөлбөр дээр ч засгийн газрын мөрийн хөтөлбөр дээр
сургууль цэцэрлэг нэмэгдэхээр хувьсах зардал болон бусад хөрөнгөний зардлууд нэмэгдэнэ. Энэ дээр судалгаанууд бол боловсролын сайдуудаас сууж ярих бах. Зүгээр энэ 18 оны сая татдаг төсөв дээр бид нар ямар бодлого баримтлсан бэ гэхээр 2018-аас 2019 оны хичээлийн жилд нэг ялангуяа Улаанбаатар хот, Дархан, Эрдэнэт гэх 3 том хоттой нийт сургууль цэцэрлэгийн хангамжийг бүрэн шийднэ гэдэг ийм бодлого сууссан байсан. Сая татж авдаг төсөв дээр. Энэ бодлогыг боловсролын сайд үргэлжлүүлээд хариулах баха. За энэ засгийн газрын өрийн хэмжээ 23.8 их 80 төгрөгөнд хүрсэн. Бид нар дандаа төсөв алдагдaltaа төсөв баталж байгаа учраас номинал дүнгээр засгийн газрын өр багасахгүй байгаа бас үнэн. Бидний хувьд бол одоо өрөө багасгахын тулд төсөө огцом агшаагаад явах юм уу эсвэл аажмаар өөрийнхөө өсөлтийг нэмэгдүүлээд энэ хооронд эдийн засгийн өсөлтийг бол огцом хурдтай нэмэгдүүлж дотоодын нийт бүтээгдэхүүндээ эзлэх өрийн хэмжээгээ багасгах уу, эдийн засгаа томруулах уу гэдэг энэ хоёр шийдлийн сүүлчийг нь манай засгийн газар сонгосон. Та бүхэн тэмцээ. За нийгмийн даатгалын сангийн чөлөөт үлдэгдлийг бол төрөөчийн засгийн газрын үед дандаа хэдэн жилийн хугацаатаагаар арилжааны банкуд дээр байршуулсан байна лээ. Энэ Эрдэнэтийн засгийн газар байгуулагдахаас өмнө Алт уугийн засгийн газрын үед сайхан бэлгийн засгийн газрын үед хугацаанд дуусаагүй байгаа. Нийгмийн хамгааллын сайд менежментийг хийж байгаа учраас тодорхой хариулт өгөх бах. Ер нь бол өнгөрсөн жил манай засгийн газар байгуулагдаж байх үед засгийн газрын үнд цаасны хөө жилийн 17 орчим хувьтай, 16.8, 17%-тай, заримдаа 17.2 хуваарч гаргаж ирсэн тохиолдол бий. Нэг жил ажилласны дүнд бидний өөрсдөө магтаж сайрах байгаа юм бишээ. Гэхдээ засгийн газрын үнд цаасны хөө 5 пунктаар буугаад одоо нэг 12 орчим хувьтай байна. За шүүхийн шийдвэртэй 8.8 тэрбум төгрөгийн задаргааг манай залуучууд сая төрөөчийн наран туяа гişүн асуусан баха. Одоо Баттөмөр гişүнд бас бичгээр хөргүүлээ, задаргааг нь хөргүүл. 12-аас 16 он болон 17 онууд одоо төрийн буруутай аюул ажиллагаанаас хамаарат иргэд аж ахуйн нэгжүүд тохирсон ийм задаргаа 277 орчим иргэн байгаа бах. За инфляц 7.7% болж өснө гэсэн юм тооцоол хийсэн. Энэ бизнесийн төвчл маань сэргэж байгаа учраас инфляц мөнгөний бодлого өөрөө бид нар зохиомлоор сулруулахгүй байхад нөгөө гаднаас орж иж байгаа валютын урсгал нэмэгдэж байгаа учраас мөнгөний бодлого жоохон суларч байгаа. Энэ дагуу одоо инфляцийг хяналтанд нь одоо 7.7% байж магадгүй гэсэн ийм тооцоол хийсэн. Инфляц өөрөө хяналтанд бас тодорхой хэмжээний байх ёстой гэдэг ийм зөвлөгөөг санхүүгийн шинжээч нар бас өгж байна. Дефляц болоод эхлэх юм бол эдийн засгч нарийн эсрэгээрээ хүнд Боловсрол соёл шинж ухаан спортын сайд 80 дугаар микрофон дээр хариулъя. Түрүүн ил инк хамгаалан гишүүн бас цалингийн фондондоо өөрчлөлт оруулахгүйгээр дотор нь зохицуулт хийгээд багш нарын цалин ажил хөдөлмөрийн тэр ялгуур ямар нэгээд бас зохицуулт хийж болохгүй юу гэж нэг ам асуусан шиг. Та давхар хариулчих. За ихтэй инк хамгаалан гишүүний түрүүч асуусан асуултанд товч хариулъя. Зүгээр энэ багш нарын цалин хөлс ажлын үнэлгээний системийг боловсронгуулах замаар одоогийн батлагдсан хууль тогтоомд төсөв мөнгөнийхөө хүрээн дотор цалингаан шударгаар тодорхойгоо одоо урамшуул нэмэгдэл ажлынхаа үнэлгээг сайжруулах тийм боломжийг бол судалж үзсэн байгаа. Тэгээд дүрм журмаан өөрчлөх бодлогынхаа чиглэлийг гаргаад чиглэлүүдэн одоо ерөнхий боловсролын сургуулиуд аймаг нийслэлийн боловсрол соёлын газруудаараа дамжуулаад хилцүүлэг эхэлсэн байгаа. 10 сарын 15 гэхэд хилцүүлгийн дүн нэгдээд ирнэ. Ингэхээр бол тэр заасан бодлогынхаа хүрээнд дотор журмынхаа өөрчлөлтийг оруулаад цалингийн сангийн хэмжээнд нэмэгдэж байгаа нэмэгдэл бол одоогийн багш нарын маань тавьж байгаа суур цалин нэмэгдүүлэх шаардлагаас өөр зүгээр ажлын бодтой олгох нөгөө ахлах зэрэгтэй багш, тэргүүлэх зэрэгтэй багш, зөвлөх багшийн авдаг 10, 15, 20, 25% нэмэгдлүүдийг илүү уян хатан хэлбэрээр гол нь сургуулийнх нь одоо багш нарын хамт олон өөрсдөө шийдэх зарчмаар зохицуулах болцоо бий. Ийм алхмууд хийгдэж байгаа. Ер нь суур цалинг бол сайдын багцын хүрээнд юм уу салбарын багцын хүрээнд нэмэх болцоо бол байхгүй байгаа. За хоёр дугаартай нь зүгээр төрүүчийн Баттөмөр гишүүний асуусан асуулттай холбогдуулаад хоёрхан тодтол хийж болж байна. Ер нь жил тутам
хүүхдийн цэцэрлэгийн хүүхдийн сургуулийн өмнөх насны боловсролын хүүхдийн өсөлт бол нэг 19 он хүртэл одоогийнхоо темпийг хадгалах юм билээ. Сургуулийн насны хүүхдийн бол өсөлт бол дунджаар нь 25 он хүртэл одоогийн өсөлтийн темпийг хадгалаад байгаа юм. Тэгэхээр бидний бий болгож байгаа хүчин чадал түүнийг дагалжуулж дагалдаж гарч ирж байгаа урсгал зардлын хувьсгал зардлын хэмжээ бол жил ирэх тусам улсын төсөвдөр томоохон хэмжээний ачаал орж ирэх нь тодорхой байгаа. Гэхдээ энэ бол нөгөө эдийн засгийнхаа ерөнхий өсөлт чадах юм боломжоос хамаарч бодлогоо өөрчлөлт хийх ёстой гэж бид нар тодорхой судалгаанууд хийсэн бий. Ер нь бол 3 арга зам байгаа гэж харж байгаа. Нэгдүгээрт бол одоо үйлчлж байгаа эрх зүйн орчноо боловсруулангуй болгох замаар бас судалгааны зохицуулалтууд хийх болцоо байгаа. Энэ намрын чуулганд багтааж боловсролын 5 багц хуулиа өргөн барихаар ажлын хэсэг ажиллаад үндсэндээ анхны төслүүдийн хөлбөр гарцсан байгаа. Хоёр дахь нь бол ер нь цаашдаа дандаа улсын төсвийн ачааллаар сургууль цэцэрлэгийнхаа зардлыг шийдээд явах уугүй юу гэдгийг бас концепцийн бодлогын төвшөнд бодож харах зүйл бий. Олон улсын жишгээр бол бас хувийн хэвшил төрийн бус хэвшилтээр хосолж түншлэх зарчмаар асуудлуудаа шийдэх тэрийнхээ ачааллыг зохистой ойлгох механизмууд бол байдаг юм билээ. Тэгээ энэ замыг бас харах болов уу гэж харж байгаа. Зүгээр засгийн газрын мөрийн хөтөлбөрт тусгагдсан 3 ээлжтэй сургуулийг болох цэцэрлэгийн хамран сургалтыг томоохон төвлөрсөн Улаанбаатар хотод 100% хүргэнэ гэсэн зорилтыг бол сая зөөлсөн сайд хэллээ. 18 оны төсөвт нэлээд тодорхой судалгаатайгаар оруулаад тусгашсан байгаа. Хэрвээ бидний тэр судалгаандаар сангийн явдал тохиролцож зориулсан хөрөнгө оруулалтын болон хувьсгал зардлын зүйлд дараагийн төсөвт батлагдаад явах юм бол 18-19 онд бол засгийн газрын мөрийн хөтөлбөрийн энэ хоёр зорилт хэрэгжих болцоотой байгаа. За баярлалаа. За учрал гишүүн асуултаа асууя.